형제 자매님들도 다시 한번 구원의 즐거움과 또 신앙생활의 방향을 생각해보는 귀한 시간이 되기를 바랍니다. За бас манай ахын дүүсийн маань хувьд ч гэсэндээ авралын баяр хөөрөө эргэж сэргээсэн тийм ээ. Итгэлийн амьдралдаа бас олон сургамжуудыг авсан тийм цаг хугацаа байгаасай гэж хүсье. 그래요. 예, 기도하겠습니다. Хамтдаа залбираад эхлүүлцгээе. 사랑과 은혜가 충만하신 하나님 아버지 감사합니다. Хайр нэгүслэр бялхам дүүрэн байдаг бурхан минь танд талархлаа. 저희를 특별히 청년의 시절에 구원해 주시고 Эзэн та бид бүхнийг онцгойлон залуу наснд маань аварч өгсөн билээ. 주님의 몸된 교회 안에서 이 청년의 시절을 보낼 수 있도록 은혜 베풀어 주심을 감사합니다. Эзэн таны бий болсон энэхүү чуулган дотор бид бүхэн залуу насаа өнгөрүүлж байгаадаа талархаж байна. 주님께서 허락하신 이 모든 것들을 또 주님을 위해 사용할 수 있도록 도와주시고 Бас эзэн таны бид бүхэн зөвшөөрч өгсөн бүхий л зүйлсийг бид бүхэн зөрүүлээд бурхан таны төлөө хэрэглэж зарцуулж чадхад та туслаарай. 주님의 은혜를 기억하고 주님의 은혜에 보답하는 삶이 되도록 인도하여 주옵소서. Бид бүхэн эзэн таны нэгүслийг санаж бас зөвхөн эзэн таны нэгүсэлд хариулаад амьдрч чадхад минь туслаарай. 또 오늘의 말씀과 교제를 통해서 주님의 선하신 뜻을 더 발견하는 시간 되도록 도와주시고 Бас өнөөдрийн үг болон нөхөрлөөр дамжуулаад бурхан таны хүслийг илүү ихээр мэдэж чадсан, ялгас салгасан тийм цаг хугацаа байж чадхад тусална уу? 주님 안에서 한 마음 한 뜻을 품는 시간 되도록 인도하여 주옵소서. Бас эзэн таны дотор нэг зүрх сэтгэлийг өөрчилсөн тийм цаг хугацаа байлгаж өгнө үү? 여러 가지 이유로 함께하지 못한 형제 자매님들도 주님의 사랑으로 돌봐주시고 Бас олон ажил шалтгаануудын улмаас энэ газар ирч чадаагүй байгаа. Бүхий л ахын дүүсийг мань та хаанч байсан бэ? Яг ижилхэн хайраар анхааран халамжилно уу? 어느 곳에 있든지 믿음으로 살아가는 저희들이 되도록 인도하여 주옵소서. Хаанч юу ч хийж байсан бай зөвхөн итгэлээр л амьдардаг тийм хүмүүс байж чадхад та туслаарай. 이 시간을 오직 주님의 자비로우신 손길에 의지합니다. Энэ бүхий л цаг хугацаагч хүртэл зөвхөн эзэн таны нэгүүлсэнгүй моторттой даатгаж байна. 우리를 사랑하시는 예수님의 이름으로 기도드립니다. Үргэлж бид бүхнийг хайрладаг эзэн Есүсийн нэрээр залбирлаа. 아멘. Амен. 예, 여호수아 20장을 보겠습니다. За бүгдээрээ Йошуа 20 дугаар бүлгээс олж харцгаая. 여호수아 20장 Йошуа 20 дугаар бүлэг байна. (1절에서) 3절입니다. Йошуа 20-ийн 1-ээс 3-ыг ишлэл байгаа. 예, 함께 읽어 보겠습니다. Йошуа 20-ийн 1-ээс 3 хамт уншия. Тэгтэл эзэн Йошуатай ярьж Израилийн хүүгүүдэд хэл Мосегоор дамжуулан миний та нарт айлцсан хорогдох хотуудыг өөрсөддөө сонго. Урдаа сэдэж төлөвлөлгүй санамсаргүйгээр хүн алсан альва хүн та нар дотор гарвал тийшээ зогтог. Тэдгээр хотууд нь цусан өшөө авагчдаас та нарыг хамгаалах хорогдох газартай нь болог. 오늘은 하나님께서 이스라엘 민족에게 특별하게 주셨던 도피성이라는 규례를 통해서 구원과 신앙생활에 대해서 교훈을 생각해 보고자 합니다. За өнөөдөр бүгдээрээ бурхны зүгээс Израилийн ард түмэнд бэлдэж өгсөн, зөвшөөрч өгсөн хорогдох хотуудаар дамжуулаад аврал болоод итгэлийн амьдралтай холбоотой сургамжийг хамтдаа олж авцгаая. 먼저는 도피성이 예수님을 예표한다라는 것을 생각해 보고 За хамгийн эхний ээлжинд энэхүү хорогдох хотууд маань бүгдээрээ Есүс Христийг илэрхийлж байгаа юм а гэдэг талаар хамтдаа бодож үзье. 그리고 도피성을 통해서 하나님께서 세우신 구원의 계획 가운데 어떠한 의미가 있는지를 생각해 보겠습니다. За бас энэхүү хорогдох хотуудаар дамжуулаад бурхны бид бүхэнд хэлж өгж байгаа тийм ээ авралын яг ямар утга учирууд байдаг вэ гэдгийг хамтдаа түр бодож үзнэ. 그리고 도피성을 통해서 우리가 신앙생활에 또 교훈 받을 수 있는 내용을 두 가지 생각해 보도록 하겠습니다. За бас энэхүү хорогдох хотуудаар дамжуулаад бид бүхэн итгэлийн амьдралаар амьдрангаа яг ямар хэрэгцээтэй сургамжуудыг авч болох вэ? Тэр талаар хамтдаа сурах гэж байна. 이제 도피성이라는 규례를 생각해 보기 전에 그 배경을 먼저 생각해 보겠습니다. Тэр энэхүү хорогдох хотуудын талаар тийм ээ бүгдээрээ сурахаас өмнө яг тухайн цаг үеийн нөхцөл байдлын дэвсгэрийн талаар бас хамтдаа түр бодож үзье. 하나님께서는 이스라엘 민족에게 고엘이라는 특별한 의무를 부여하셨는데 За бурхан Израилийн ард түмэнд болохоор одоо ойр дотны хамаатан саднан тийм ээ өмнөөс нь одоо зойлж авдаг нэг тийм онцгой хууль дүрм журмыг гаргаж ирсэн байдаг. 고엘이라는 단어 자체의 의미는 값을 치르고 되찾다라는 의미를 포함하고 있습니다. Тэгэхээр энэ үг маань өөрөө ямар утгатай вэ гэхээр өмнөөс нь үн хөлсийг нь төлөөд одоо тийм ээ эргүүлж олж авнаа гэсэн тийм утгатай үг байна. 일반적으로 대표적으로 세 가지의 모습으로 나타났는데요. За тэгээд
төлөөлөл болсон ийм гурван төрлийн дүр төрхөөр илэрч гарч ирж байгаа. 동족이 땅을 잃었을 경우에 값을 내고 그것을 되찾아주는 경우들이 있었고. За одоо үндэстэн нэгтнэн тийм ээ өөрийнхөө одоо газар нутгийг алдчих юм бол өмнөөс нь үн хөлсийг нь төлөөд тэрхүү газар нутгийг нь эргүүлж авч ирж олж өгдөг ийм журам дотор нь багтаж байгаа. 혹 어떠한 사유로 인해서 가족이 대를 잇지 못할 경우 대신 대를 이어주는 모습이 있었습니다. За бас ямар нэгэн гэр бүлийнхнээ тийм ээ одоо өр зээлэнд ороод ч юм уу за түүнийгээ төлж барагдуулж чадхааргүй болох юм бол бас л өмнөөс нь зольж аваад өрийг нь барагдуулах тийм ээ бас тийм дүрм журмыг дотроо утгыг агуулсан байгаа. 그리고 가까운 가족이 죽임을 당했을 경우에 그에 대한 복수를 허락하시는 규례였습니다. За бас ойрын тийм ээ хамаатан садна нь ойрынх нь гэр бүлийнх нь амь насаа алдах юм бол за бас түүнийх нь хариуг тийм ээ одоо буцаан төлөх тийм дүрм журмыг дотроо агуулсан утгатай. 이제 이 고엘이라는 규칙 속에 지금 3절에 피해 보수자라는 단어가 나오잖아요. Тэр өмнөөс нь зольж авах тийм ээ одоо оронд нь үн хөлсийг нь төлөөд өөрийн болгоно гэдэг дотор энэ 3 дугаар ишлэл дээр гарсан цусан өшөө авагчдаас та нарыг хамгаалах хоргодох газар гэсэн байна. 이제 도피성의 배경이 되는 내용입니다. Тэр энэ бол хоргодох хотуудын яг тухайн цаад үед нь болж байсан нөхцөл байдлаа холбоотой агуулга. 가까운 가족이 누군가에게 죽임을 당했을 때 그것을 복수해도 된다라는 규칙이었던 겁니다. Тэр ойр дотны хамаатан садан гэр бүлийнх нь хин нэгний улмаас амь насаа алдчих юм бол өмнөөс нь явж очиод хариуг нь буцаан төлөх буюу өшөөг нь авч болно гэсэн 근데 утгатай. 사랑의 하나님이 사람에게 복수해도 괜찮다라는 교훈을 주기 위해서 이런 규례를 이스라엘 민족에게 허락하신 것은 아니겠죠. За гэхдээ бүх зүйлийг хайрладаг хайрын бурхан эзэн маань хүмүүсээс тийм ээ өшөөгөө авч болно. За тэрхүү хүмүүс буцаан төлж болно гэсэн тэр утгыг тайлбарлахын тулд бидэнд энэ үгийг бичиж үлдээгээгүй байж таарна. 죄의 삭은 사망이라는 말씀처럼 하나님께서 공의의 심판이 있다라는 것을 나타내시기 위한 규례였다라고 생각해 볼 수 있습니다. Тэгэхээр гим нүглийн хөлс нь өөрөө үхэл юм аа гэсэн энэ үгийн дагуу бурхан бол өөрөө маш зөв шударга нэгэн учраас гим нүгэл буруу зүйл байх юм бол түүнийх нь хариуд төлбөрийг нь буцаан төлдөг нэгэн юм аа гэсэн сургамжийг дотроо шингээсэн байна. 그런데 하나님은 죄를 반드시 심판하는 공의의 하나님이신 동시에 사랑으로 용서하시는 하나님이시잖아요. Гэхдээ бурхан хийсэн байгаа гим нүглийн хариуг нь буцаан төлөө шийтгдэг нэгэн боловч бас нөгөө талаараа хайрладаг тийм ээ тухайн гим нүглийг нь уучлж өгдөг тийм нэгүслийн бурхан гэдэг утга ч гэсэндээ дотор нь явж байгаа шүү. 그래서 피해 보수자의 생활도 허락하셨지만 Тийм учраас цусан тийм ээ төрлийнх нь өшөө авалтыг давхар зөвшөөрсөн боловч 또 도피성이라는 규례를 허락하셨던 겁니다. бас түүний сацуу хоргодох хотуудын журмыг ч хүртэл гаргаж ирээд энэ хуулийг зөвшөөрсөн байна. 이제 복수를 당할 사람은 두려움에 빠져 살아갈 수밖에 없는 것이잖아요. Тэрхүү өшөө авалтыг нь өөр дээрээ аваад өөр дээрээ мэдрэх гэж байгаа хүн бол маш их айдас хүйц дунд амьдрахаас ч өөр аргагүй шүү дээ. 그 가까운 가족의 복수를 항상 무서워하며 살아갈 수밖에 없는 사람인 겁니다. Тэр цусан төрлийн гэр бүлийнх нь ирээд намайг хөнөөвөл яана, надаас ирээд өшөөгөө авбал яана гэл тийм айдас хүйдэс дунд амьдрахаас ч өөр аргагүй тэр гэмт хэргийг хийсэн хүн 그 бол 사람이 유일한 피할 곳이 바로 도피성이었던 겁니다. тэгэхээр зөвхөн тэр хүний цорын ганц ороод хорогдоо, цорын ганц ороод нуугдж болох газар бол энэ дээр бичигдсэн байгаа хорогдох хотууд байх нь. 모든 사람은 죄에 대해서 두려움을 갖고 살아갑니다. Бүхий л хүмүүс өөрсдийн хийсэн гим нүглийн улмаас айдас хүйдэс дунд амьдарч байгаа. 양심적으로 그 후에 심판이 있다라는 것을 생각하고 죄 가운데 두려워하며 살아갑니다. Мэс чанарынхаа хувьд тэр хүн тийм ээ би чин там руу явахаас ч өөр аргагүй шүү дээ. Гим нүглийнхээ хөлс төлөөсийг амсахаас ч өөр аргагүй шүү дээ гэсэн айдас дундаа амьдарч байгаа. 그런 모든 사람에게 예수 그리스도라는 유일한 피할 길을 만들어 주신 겁니다. Гэтэл тийм бүхий л хүмүүс бүгдээрэнд нь нуугдж болох, зүгтаад орж болох хорогдох хотуудын журмыг зөвшөөрсөн байна. 복수를 당하지 않아도 되는 유일한 안전한 곳. Тэр хүмүүс явж очоод цусан өшөөгөө авахгүй байж чадхаар цорын ганц аюулгүй газар. 심판이 없는 안전한 곳. Ямар ч шүүлт байхгүй хамгийн аюулгүй газар. 그곳이 도피성이고 Тэр энэ газрыг хорогдох хот гэж байгаа 바로 байна 우리의 тийм ээ. 구원자 되시는 예수 그리스도를 예표하고 있는 Тэгээ бид 것입니다. бүхний аврагч болсон Есүс Христийн жишээ болж харуулж байгаа газар 그래서 байна. 예수님께서 내가 곧 길이요 진리요 생명이다라고 말씀하신 것이고 За тийм учраас Есүс Христ ч гэсэндээ өөрийгөө би бол зам үнэн амь юмаа гэж хэлсэн байгаа. 다른 이로서는 구원을 얻을 수 없나니 천하 인간의 구원을 얻을 만한 다른 이름을 주신 일이 없다라고 말씀해 주신 거예요. Бас өөр хиниш дотор аврал үгүй учир нь Тэнгэрийн дор энэ үүнээс өөр тийм ээ аврагдаж болох нэр өгөгдсөнгүй гэсэн баг. 피해 복수를 피할 유일한 장소가 도피성이었던 것처럼 Тийм учраас цусан өшөө авагчдаас нь хамгаалж байгаа цорын ганц газар бол энэ хорогдох хот байсан байх шүү дээ. 우리가 тийм ээ. 하나님의 죄에 대한 백보자 심판을 피할 수 있는 유일한 곳. Тийм учраас бид бүхэн ч гэсэндээ бурхны өмнө очиж зогсох ёстой байсан цагаан сентийн шүүлтнээс бид бүхнийг аварч болох цорын ганц арга зам. 그것이 예수 그리스도임을 이
규례를 통해서 우리에게 나타내고 계신 겁니다. Яг тэр нэгэн бол зөвхөн Есүс Христ юм а гэдгийг бид бүхэнд энэхүү хорогдох хотуудын журмаар дамжуулаад харуулж өгч байгаа бахнэ. 이번 마지막 복음 말씀 때도 히브리서 9장 12절의 말씀을 우리가 배웠잖아요. Тэр энэ удаагийн оюутны семинарын үеэр ч гэсэндээ сайн мэдээний үгэн дээр бид бүхэн Еврэ 9-ийн 12 дугаар ишлэлээс хамтдаа сурцгаасан тийм ээ. 염소와 송아지의 피로 아니하고 Тэр ямааны болоо туглын цусаар бос. 오직 자기 피로 영원한 속죄를 이루사 성소에 단번에 들어가셨다고 말씀하셨습니다. Харин мөнхийн золилтыг агуулan өөрийнхөө цусаар ариун газарт нэг мөсөн бүгдийн төлөө орсон гэж хамтдаа сурсан. 중요한 단어는 오직인 거예요. Тэгэхээр чухал үг нь юу вэ гэхээр зөвхөн. 오직 자기 피로. Зөвхөн өөрийнхөө цусаар. 그래서 이 도피성을 통해서 우리의 구원자 되시는 예수 그리스도를 우리에게 분명하게 예표로 나타내고 계신 겁니다. Тийм учраас энэхүү хорогдох хотуудын журмаар дамжуулаад бид бүхэнд зөвхөн бид бүхний гим нүгэл уушлагдаж болох цорын ганц Есүс Христээс өөр арга зам байхгүй гэдэг жишээг бид бүхэнд харуулж өгөхийг хүссэн байна. 그런데 도피성에 들어갈 수 있는 사람이 또 정해져 있긴 했습니다. За гэхдээ хорогдох хотууд руу ямар хүмүүс ороод зүгтаад орж болох вэ гэдгийг бас тогтоож хэлж өгсөн байгаа тийм ээ. 고살자 일부러 계획적으로 사람을 죽인 자는 그곳에 들어갈 수 없었어요. Тэр санаатаагаар тийм ээ бүр төлөвлөгөөг зохион байгуулад зориуд хүнийг алсан хүн бол хорогдох хотууд руу зүгтэж орох боломжгүй байсан. 일부러 철이나 돌로써 무기를 준비한 자나 За ямар нэгэн чулуу ч юм уу, сүх хөрөө ч юм уу, ямар нэгэн багаж хэрэгслийг ашиглаад хүний амьд хүрсэн хүн. 누군가를 미워하여 계획적으로 사람을 죽인 사람은 그곳으로 피할 수 없었습니다. Хин нэгэн хүнийг үзэн ядсандаа тэр хүний амьд хүрж байгаа бол тэр хүн хорогдох хотууд руу зүгтэж орох боломжгүй байсан байгаа. 오살자만이 들어갈 수 있었는데 Харин зөвхөн санамсаргүйгээр хүн алсан хүн л тэр газар руу зүгтаад орох боломжтой байсан. 의도하지 않고 실수로 사람을 죽인 자가 그 복수를 피할 수 있도록 들어갈 수 있게 해주었던 겁니다. Ерөөсөө би энэ хүнийг алъя да. Би энэ хүнийг хөнөө өдөө гэсэн тийм төлөвлөгөө байхгүй. Ямар нэгэн тийм үс сансан сэтгэл байхгүй. Санамсаргүй байдлаар хүн хөнөөсөн хүн л тэр газар руу орж хорогдох боломжтой байсан байна. 이 내용을 통해서도 하나님의 구원의 계획이 잘 담겨져 있는 것이죠. Тэр энэ агуулгаар дамжуулаад Бурхны бид бүхнийг аварч өгсөн авралын төлөвлөгөөний утга учир ч гэсэндээ маш тодорхой болж ирж байна тийм ээ. 오살자는 아담의 후손으로 죄인으로 태어날 수밖에 없었던 우리 모든 사람을 의미하는 것입니다. Тэр санамсаргүйгээр хүн алсан хүн гэдэг чинь Адамын хийсэн гим нүглээс болоод энэ дэлхий дээр ямар ч тийм ээ өөрийн гэсэн сонголтгүйгээр гимтэн болж төрж байгаа хүн төрлөختнийг илэрхийлж байгаа байна. 우리는 아담의 후손으로 태어나고 싶어서 태어난 게 아니잖아요. Тэр бид бүхэн ч гэсэндээ би Адамын өрөөдөн болж төрмөр байна гэсэндээ төрсөн хүн байхгүй. 내가 죄인으로 태어나고 싶어서 태어난 게 아니잖아요. Би гимтэн болж төрмөр байсан учраас гимтэн болж төрсөн юм биш шүү дээ. 하나님의 큰 섭리 가운데서 우리는 죄인으로 태어나서 죄를 짓고 살아가게 되었습니다. Тийм учраас Бурхны маш том таалал, Бурхны маш том төлөвлөгөө байсан учраас л бид бүхэн төрөлхийн гимтэн болж төрсөн бахна. 그래서 우리는 오살자인 거예요. Тийм учраас бид бүхэн бол санамсаргүй хүн алсан хүмүүс байна 그런데 тийм ээ. 고살자는 누구일까요? За гэтэл зориуд хүний амьд хүрж байгаа хүн нь хэн болоо? 연장을 준비하고 Ямар нэгэн багаж хэрэгслээ урьдчилж бэлтээ. 계획적으로 미워해서 사람을 죽인 자는 누구일까요? Ямар нэгэн төлөвлөгөө зохион байгуулж хагаад санамсартайгаар хүн алж байгаа хүн хэн юм 바로 болоо? 예수님을 고의적으로 믿지 않는 사람들인 겁니다. Есүс Христэд бүр зориуд итгэдэггүй хүмүүсийг илэрхийлж байгаа 그러니까 байхгүй? 모든 사람은 도피성으로 피할 수 있는 은혜가 주어진 거예요. Тийм учраас яг үнэндээ бүхий л хүмүүс хорогдох хотууд руу орж ирэх эрхийг олж авсан хүмүүс байна. 그런데 예수 그리스도를 배척하는 자, Гэхдээ Есүс Христийг эсэргүүцэж байгаа хүмүүс. 예수 그리스도를 어떤 이유로든 일부러 거절하는 자, Есүс Христээс ямар нэгэн учир шалтгааныг гаргаж ирээд шалтгийг гаргаж ирээд албаар татгалзаж байгаа хүмүүс. 그들은 예수 그리스도라는 믿을 피할 곳에 들어가지 못한다는 것을 보여주셨던 겁니다. Тэр хүмүүс Есүс Христ гих нэртэй энэхүү хорогдох хот руу огтоос орж ирэх боломжгүй юм а гэдгийг харуулж өгч байна 바로 тийм ээ. 이런 사람들입니다. За, ийм хүмүүс гэсэн үг байна. 히브리서 За, Еврей номноос олж харцгаая. 10장입니다. Еврей 10 дугаар бүлэг байна. 히브리서 10장 Еврей 10 дугаар бүлэг 29절. 10-ийн 29. 같이 읽겠습니다. 29-ыг хамт уншицгаая. Тэгвэл 하물며 Бурхны хүүг 하나님 уландаа 아들을 гიშгэж 밟고 өөрийг нь 자기를 ариусгасан 거룩하게 한 гэрээний 언약의 цусыг 피를 бузар хэмээн 부정한 тооцсон. 것으로 여기고 Нэгүслийн 은혜의 сүнсийг 성령을 доромжлогч нь хэр хүн 하나님 шийтгэл 받을 идэлбэл зохино гэж та нар бодож байна. 한 영혼이 구원받는 것은 삼위 하나님의 역사일 겁니다. Тэгэхээр нэг сүнс аврагдана гэдэг маань өөрөө гурвлаар оршигч тэр Бурхны зүгээс хийгдэх ажил. 하나님께서 구원을 계획하시고 Бурхан бол авралыг төлөвлөсөн байгаа. 예수님께서 구원을 완성하시고 Харин Есүс Христ авралын ажиллагаа гүйцэд бүрэн төгс олгосон. 성령님께서 이 복음이 전파되게 하셨습니다. Харин ариун сүнс болохоор энэ сайн мэдээний ажил олон хүмүүст тараагдахад дамжуулагдахад
тусалж байгаа тэр 그래서 үүргийг 한 гүйцэтгэж байна. 영혼의 구원을 위해 삼위의 하나님께서 이렇게 일하고 계신 거예요. Тийм учраас бүхэл бүтэн нэг хүний сүнсний авралын төлөө инхүү гурвлаар оршигч бурхан маань зэрэг ажиллаж байна. 그런데 구원을 안 받는다는 것은 무엇입니까? Гэхдээ тэр хүн аврагдахгүй байгаад байна гэдгийг нь яг ямар утгатай юм болоо? 이 삼위의 하나님의 사랑을 거절하는 것이다라고 이야기하고 있는 Энэ 거예요. гурвлаар оршигч бурханы талаар тэр хүн өөрөө татгалзаад байна гэсэн утгатай байна. 하나님의 아들을 밟았다. Бурханы хүүг уландаа гიშгсэн гэж байгаа үстэй тийм 예수님이 ээ. 흘리신 언약의 피를 부정한 것으로 여겼다. Есүс Христийн ариусгасан тэр гэрээний цусыг бузар химэн тооцсон гэсэн. 은혜를 주시고자 하는 성령님을 욕되게 하였다. Тэр нэгүслийг өгөх гэж байгаа ариун сүнсийг доромжилсан нэгэн гэсэн. 그래서 도피성에는 오살자는 들어갈 수 있고 고살자는 들어갈 수 없었습니다. Тийм л учраас хорогдох хот руу санамсаргүйгээр хүний амьд хүрсэн хүн орж чадна. Харин санаатаагаар зориуд хүний амьд хүрсэн хүн орох боломжгүй байсан. 지금도 아담의 후손으로 태어난 모든 죄인은 예수 그리스도라는 피할 곳이 있습니다. Тэгэхээр одоо ч гэсэндээ Адамын үр удмаар энэ дэлхий дээр гимтэн болж төрсэн хүмүүс бүгдээрэнд нь Есүс Христ гэх нэртэй хизээж хамаагүй орох боломжтой хорогдох хот байна. 피하지 못하는 자는 오직 예수님의 사랑을 거절하는 사람들인 거예요. Гэхдээ түүнд дотор ороод хорогдож чадахгүй байгаа хүмүүс л зөвхөн Есүс Христийн цуснаас татгалцсан хүмүүс байна. 그래서 여기 계신 모든 분들 Тийм учраас энэ сууж байгаа бүхий л хүмүүс 이번에 말씀을 듣고 구원받은 분들 за бас энэ удаа үгийг сонсоод шинээр орж ирж аврагдсан хүмүүс 정말 최고의 행복자다라고 이야기할 수 있는 겁니다. хамгийн дээдийн ерөөлтэй хамгийн дээдийн аз жаргалтай хүмүүс юм а гэж хэлж 더 байна. 이상 죄의 두려움 가운데 도망가지 않아도 되고 Тийм учраас цаашдаа гим нүглийн асуудлаас болоод оргож зүгтах шаардлага байхгүй 더 байна. 이상 죽음 이후에 두려움의 하나님은 만날 걱정 때문에 두려워하지 않아도 됩니다. Цаашдаа үхлийн дараа тэр аимшигтай шүүгч бурхантай уулзвал би яана гэж айх шаардлага байхгүй бахны. 예수님이라는 가장 안전한 곳으로 피한 사람들인 겁니다. Харин зөвхөн Есүс Христ гэдэг тэр хамгийн аюулгүй хорогдох хот руу ороод хорогдчихсан байгаа хүмүүс юм а гэж ойлгоход болох юм 그런데 байна. 이 도피성을 어떻게 만들었는지를 보면 하나님께서 예수 그리스도를 통한 구원의 계획이 어떠한지를 엿볼 수 있습니다. За гэхдээ энэ хүү хорогдох хотуудыг хамгийн анх яг яаж гаргаж ирсэн бэ? Яаж бэлдсэн бэ гэдэг тэрхүү үйл явцын талаар бид бүхэн сайн мэдээд авчих юм бол Бурхан ч гэсэндээ Есүс Христийг бид бүхэн рүү яаж илгээсэн бэ? Ямар үйл явцыг туулсан бэ гэдгийг давхар мэдэж авах боломжтой. 첫 번째는 하나님께서 우리를 구원하시기 위한 계획은 일방적인 계획이었고 먼저 사랑하신 계획이었습니다. Эхнийх нь юу вэ гэхээр Бурхан бид бүхэн рүү хандсан тэр хайр, Бурханы зүгээс бид бүхнийг хайрлсан хайр бол нэг талыг барьсан буюу эхлээд бид бүхнийг хайрлсан хайр баг. 이 도피성에 대한 규례가 여호수아 20장에 나오고 Энэхүү хорогдох хоттой холбоотой агуулга маань Йошуа 20 дугаар бүлэг дээр гарч байгаа. 신명기 19장과 민수기 35장에 반복되어 있는데 За бас дэд хууль 19, тоолго 35 дугаар бүлэг дээр давтагдаж гарсан 이제 байна. 내용들은 조금 이제 다르지만 같은 도피성에 대한 내용입니다. Тэр агуулгууд нь жаахан өөр бичигдсэн байгаа боловч яг л ижилхэн хорогдох хотуудын талаар агуулга 그런데 байна. 반복되는 표현을 보면 이 도피성은 하나님께서 계획하셨다라고 말씀하고 계세요. Гэхдээ дахин давтагдаж байгаа агуулгыг нь сайн уншаад үзэх юм бол энэ хорогдох хотуудыг Бурхан төрүүлээд бэлдэж өгсөн юм а гэж гарч байгаа. 이스라엘 민족이 보수자 때문에 두려우니까 만들어 달라고 요청한 것이 아니라 Израилийн ард түмэн тэрхүү цусан өшөө авагчдаас айсандаа Бурханд төрүүлээд та бидэнд хорогдох хотыг бэлдээд өгөөч гэж хүсэл тавьсан хэрэг биш байхгүй. 하나님께서 이스라엘 민족을 사랑하심으로써 먼저 계획하시고 만들어 주셨다라는 거예요. Харин Бурхан өөрөө Израилийн ард түмнийг маш их хайрлаж гамундаг байсан учраас өөрөө санаачлаа төрүүлээд хорогдох хотыг бэлдэж өгсөн байна. 우리가 예수 그리스도를 통해 받은 구원이 그렇죠. Тэгэхээр бид бүхний хувьд ч гэсэндээ Есүс Христээс хүлээж авсан аврал маань яг ийм байдаг шүү. 우리가 먼저 하나님을 찾은 게 아닙니다. Бид бүхэн төрүүлээд Бурханыг хайж олж очсон юм биш 우리가 шүү. 먼저 죄를 용서받아야 된다라고 울부짖은 게 아닙니다. Бид бүхэн төрүүлээд гим нүглээ уушлуулмаар байна гэж тиймээ Бурхан руу уйлж хашгирсан ч юм биш. 하나님은 우리의 상황을 아시고 Харин Бурхан бид бүхний нөхцөл байдлыг төрүүлээд сайн мэдэж байсан. 우리에게 피할 곳을 먼저 계획해 주신 거예요. Тийм учраас бид бүхэнд зориулаад хорогдож болох, нуугдж болох газрыг төрүүлээд бэлтжчихсэн байсан гэсэн үг 그래서 байна. 베드로전서 1장에 보면 이 글을 창세 전에 미리 계획하신 바 되었다라고 말씀하십니다. Тийм учраас 1-р Петр 1-р бүлэг дээрээс харах юм бол түүнийг бүтээлийн эхнээс ахуулаад бид бүхэн зориулаад бэлдсэн байсан гэж гарч байгаа 모든 тийм ээ. 것을 아시는 하나님께서는요. Тэр бүх зүйлийг мэдэж байгаа тэр Бурхан маань 사람이 어떻게 죄를 지을지 хүн ер нь ямар гим нүглийг 또 яаж 어떤 хийх 결과를 вэ? 받을지를 다
아시고 За бас тэрхүү хүн ямар үр дүнд хүрэх үү гэдгийг бүгднийг нь бурхан мэдэж байсан байна. 이 세상을 만들기 전부터 예수 그리스도라는 구원의 계획을 세우셨다라는 거예요. Тийм учраас энэ дэлхийн ертөнцийг бүтээхээсээ ч өмнө бүтээлийн эхнээс ахуулаад бурхан Есүс Христ буюу аврагчийг бид бүхэн зориулаад төлөвлөжсөн байсан байна. 그리고 요한일서에도 말씀하시죠. За бас түүний дараа 1-р Иохан номон дээр гарч байгаа. 우리가 먼저 하나님을 사랑한 것이 아니라 Бид бүхэн түрүүлээд бурханыг хайрлсан юм биш. 하나님께서 먼저 우리를 사랑하셨다. Харин бурхан эхлээд бид бүхнийг хайрлсан юм а гэж байгаа тийм ээ. 요한일서 За 1-р Иохан номноос олж харцгаая. 4장입니다. 1-р Иохан 4-р бүлэг байна. 요한일서 4장 19절 1-р Иохан 4-ийн 19. 같이 읽겠습니다. 19-ийг хамт уншийе. 우리가 Эхлээд тэр биднийг 사랑하면 хайрлсан 그가 тул бид 먼저 хайрладаг. 우리를 사랑하셨습니다. 구원받은 사람은 당연히 주님을 사랑합니다. Тэр аврагдсан хүн мөн л бол мэдээчин хэрэг эзнийг хайрлана. 너희가 예수를 보지 못하였으나 예수를 사랑하는도다 말씀하시죠. Та нар Есүсийг хараагүй ч Есүсийг хайрладаг гэж хэлсэн тийм 믿음의 ээ. 결국 곧 영혼의 구원을 얻었기 때문이다 Тэр 말씀하십니다. та нар итгэлийнхээ үр дүнд сэтгэлийн аврал буюу сүнсний авралыг олж авсан учраас түүнийг хайрладаг гэсэн шүү. 구원받은 사람은 주님을 사랑합니다. Тийм учраас аврагдсан хүн бол Есүсийг хайрладаг. 그리고 구원받은 사람은 형제자매님들을 사랑합니다. За бас түүний дараа аврагдсан хүн ахан дүүсээ хайрладаг. 주님께로부터 받은 사랑이 있기 때문에 Яагаад вэ? Эзнээс хүлээж авсан хайр байгаа учраас. 죄의 본성을 이기고 형제자매님들을 사랑할 수 있게 됩니다. Тэгэхээр тэрхүү гэмт төрлөх зан чанараа хаяад Есүсийг ахан дүүсээ хайрлаж 그런데 эхэлдэг. 그 놀라운 일이 어떻게 이루어진 겁니까? За гэтэл тэрхүү гайхалтай үйл хэрэг яг яаж биелдэг вэ? 그가 먼저 우리를 사랑하셨습니다. Эхлээд тэр биднийг хайрлсан учраас гэсэн. 우리가 죄인이었는데 Тэр бид бүхэн бол анх гэмтэн 우리는 байсан. 연약한 사람이었는데 Бид бүхэн хамгийн анх сул дорой хүмүүс 우리는 байсан. 하나님과 원수된 사람이었는데 Бид бүхэн бурхны өстөн дайсан байсан. 하나님께서 먼저 우리를 사랑해 주신 겁니다. Гэхдээ бурхан бид бүхнийг түрүүлээд хайрлсан юм а гэсэн байна. тийм. 이스라엘 민족을 위해서 도피성도 하나님께서 먼저 계획을 세우시고 만들어 주신 Тийм 것처럼 учраас Израилийн ард түмэнд зориулж бэлтгэсэн энэхүү хорогдох хотууд ч гэсэндэ эхлээд эзний зүгээс эхлээд бурхны зүгээс санаачилгаараа бэлтэж өгсөн зүйл байна. 하나님께서도 모든 영혼을 사랑하셔서요. Тийм учраас бурхан бүхий л сүнсийг хайрлаж байгаа. 예수 그리스도라는 구원자를 창세 전부터 계획하시고 Тийм учраас Есүс Христ гэдэг аврагчийг бүтээлийн эхнээс ахуулаад төлөвлөсөн байна. 우리를 위하여 이 세상에 보내주셨습니다. Тэгээд бид бүхний төлөө энэ дэлхийн ертөнц рүү илгээсэн байна тийм ээ. 주님께서 영원 전부터 우리를 사랑하신 겁니다. Тийм учраас эзэн мөнх цаг хугацаанаас урьдчилаад бид бүхнийг хайрлсан гэсэн 그리고 үг. 도피성을 통해서 또 한 가지 하나님의 구원의 계획 가운데 담긴 내용을 말씀해 주시는데 За бас энэхүү хорогдох хотуудаар дамжуулаад авралтай холбоотой тийм ээ үгсийг айлдаж өгсөн байгаа. 누구나 원하는 사람은 쉽게 구원을 얻도록 해주셨다라는 겁니다. Тэгэхээр эн чинь хинч бай тийм ээ хүсчил байгаа бол хинч бай хамаагүй орж ирэх боломжтой гэсэн үг. 자, 민수기 35장. За бүгдээрээ тоолго 35 дугаар бүлгээс олж харцгаая. 예, 민수기 35장 13절 14절입니다. Тоолго 35-ийн 13 14 байна. 예, 같이 읽죠. 13 14-ийг хамт уншийе. Та 너희가 нарын 줄 өгөх 성읍 хотууд 중에 нь та нарын 여섯으로 хорогдох 도피성을 6 хот байх 되게 ёстой. 하되 새 Та нар 성읍은 3 요단 хотыг 이편으로 Йордны 주고 чандад, 새 성읍은 3 хотыг 가나안 Канаан 땅으로 нутагт өгөх 주어 бөгөөд 도피성이 тэдгээр нь хорогдох 되게 хот болох 하소서. ёстой. 이스라엘 가나안 땅에 요단강이 있었는데 Тэр Израилийн Канаан нутагт Йордан гол байсан шүү дээ. тийм ээ. 요단강을 중심으로 오른편에 3개, 왼편에 3개를 세우라고 말씀하신 Тэр 거예요. Йордны чанад дээр үндэслээд баруун талд нь 3 хот, зүүн буюу дорн зүгт нь 3 хотыг нийлүүлээд 6 хотыг бэлдээрэй гэсэн. 여호수아에 보면 정확한 위치와 명칭까지도 말씀해 Тэр 주셨는데 Йошуа номон дээрээс харах юм бол бүр нэршилтэйгээ тодорхой байршилтайгаа бичигдсэн байгаа. 북쪽에 하나, За хойд зүгт нэг, 중간에 하나, за гол дунд нь нэг, 그리고 남쪽에 하나를 정확하게 위치하게 해 놓으신 тэгээ 겁니다. өмнө зүгт нэг хотыг яг тодорхой байршилд нь тогтоож өгсөн баг. 어떠한 의미를 가지고 있을까요? Тэр энэ маань ямар утга учирыг агуулж ийн хүмүүсээ? 도피성으로 피하고자 하는 사람은 언제든지 쉽게 피할 수 있도록 그 가까운 위치에다가 도피성을 세워 주신 거예요. Энэхүү хорогдох хот руу орж хорогдохыг хүсэж байгаа хүн болгон маш өөртөөгөө тийм ээ ойрхон байгаа байршил руу н ороод хорогдоод нуугдах боломжийг бурхан бүрдүүлж өгсөн байна гэсэн. 만약에 이스라엘 민족 땅에 도피성이 하나밖에 없다면 За магадгүй бүхэл бүтэн Израилийн газар нутагт ганцхан хорогдох хот байсан 뭐 бол. 예를 들면 남쪽에 있다면 За жишээлбэл зөвхөн өмнө зүгт нь л байдаг байсан бол. 북쪽에서 피해 보수자를 피해서 도망가려고 할 때 그 먼 거리에서 혹
죽임을 당할 수도 있는 거예요. Тэрхүү дорн зүгээс тийм ээ хоргодмоор байна гэж зугтаж ирж байгаа хүн чинь цусан өшөө авахчаас найгаа зугтаж ирж байгаа хүн чинь магадгүй ирж явж байх тэрхүү хол замдаа алуулгач боломжтой юм а гэсэн үг. 그런데 이스라엘 땅 어디에서도 원하는 사람은 그 성으로 피할 수 있도록 6개를 일부러 만들어 놓으신 거예요. Гэтэл Израилийн газар нутгийн тийм ээ зүг болгонд хаанч байсан бэ? Ороод хорогдох боломжтойгоор 6 хотыг бэлдэж тавьсан байна. 이것은 하나님께서 예수 그리스도를 통한 믿음을, 구원을 누구든지 쉽게 얻을 수 있도록 해주셨다라는 것을 모형적으로 보여주신 겁니다. Тийм учраас энэ маань Бурхны зүгээс Есүс Христээр дамжуулаад олж авах боломжтой энэхүү авралыг хаанч байсан бэ, хизээч байсан бэ, чин сэтгэлээсээ хүсчил байгаа хүн байх юм бол орж ирээд хорогдоод аврагдах боломжтой юм а гэсэн санааг бид бүхэнд хэлж өгч байгаа бахнэ. 그리고 특별히 가는 길도 깨끗하게 잘 정비해서 만들어 놓으라고 하셨어요. За тэгээд бас онцгойлоод хорогдох хот руу явж байгаа тэрхүү замыг нь засаж янзлаарэ гэсэн байгаа. 신명기 За Дэд хууль номноос олж харъя. 19장입니다. Дэд хууль 19-р бүлэг байна. 신명기 19장 Дэд хууль 19 3절. 19-ийн 3. 예, 같이 읽죠. 19-ийн 3-ыг хамт уншийе. Чи өөртөө замууд засаж, эзэн бурхнаас чинь чамд эзэмшил болгон өгч буй нутаг дэвсгэрийг 3 хэсэгт хуваа. Тэгснээр алуурчин хүн тийшээ зүгтэн очиг. 여기에 보면 도로를 잘 정비하라고 되어 있잖아요. За энэ дээрээс харах юм бол өөртөө замууд засаж гэсэн байна тийм. 오는데 시간이 많이 걸리지 않도록. Тэр эн чинь яагаад гэвэл тэр хорогдох хот руу ирж байх үед нэг тийм их цаг хугацаа битгий 혹시 зарцуулагдасаа 길이 гэсэн. 안 좋아서 피해 보수자에게 잡히면 안 되잖아요. Магадгүй эн чинь зам нь бартаатай хүнд хэцүү байсны улмаас цусан өшөө авагчдын гарт алагдаж болохгүй 그래서 шүү дээ. 도피성으로 오는 길마저 잘 정비해 놓고 수리해 놓으라 말씀하신 겁니다. Тийм учраас хорогдох хот руу ирж байгаа тэрхүү замыг сайхан цэвэрхэн болгоо чулуунуудыг нь зайлуулад ингээ засаж янзлаарай гэсэн. 이 모습에 하나님의 구원의 계획에 담겨져 있는 거예요. Тэгэхээр энэ замуудыг нь засаарай гэдэг дотор ч ихсэндээ Бурхны зүгээс төлөвлөсөн байгаа авралын төлөвлөгөө шингэсэн байгаа юм. 너희가 그 은혜를 믿음으로 인하여 구원을 받았나니. Та нар итгэлээрээ аврагдсан юм а гэсэн баг. 하나님께서는 가장 쉬운 믿음이라는 방법으로 구원을 얻게 하신 겁니다. Тэгэхээр Бурхны зүгээс хамгийн амархан арга барилыг буюу итгэснээрээ аврагдана гэдэг журмыг тогтоож өгсөн байна. 믿음이 아닌 다른 조건이라면요, 이 세상에 구원을 얻지 못할 사람들이 많이 있을 겁니다. Магадгүй итгэл биш өөр ямар нэгэн хэцүү бартаатай ээдрээтэй зүйлээр аврагдана гэсэн бол энэ дэлхийн ертөнцийн дээр аврагдаж чадахгүй ямар олон хүмүүс байх вэ? 전도를 잘해야 구원을 받을 수 있다. Сайн мэдээг сайн тарааж ижил аврагдана. 그럼 용기 없는 사람은 Гэхдээ 어떡합니까? тэгэх юм бол эр зориггүй хүмүүс нь яах юм бэ? 성경을 얼마만큼 외워야 구원받을 수 있다. Библиэс хэдэг хэмжээний ишлэл цээжилж байж диваажн руу явж чаднаа. 머리 나쁜 사람은 어떡합니까? Тэгэх юм бол толгой муутаачууд нь яах юм бэ? 헌금을 얼마해야 구원받을 수 있다. Их хэмжээний өргөл өргөж байж, тийм хэмжээний өргөл өргөж байж аврагдана. 그럼 가난한 사람은 어떡합니까? Тэгэх юм бол ядуу зүдүүчүүд нь яах юм бэ? 주일마다 교회를 나와야 구원받을 수 있다. Бүтэн сайн өдөр болгон сүм чуулган дээр ирж байж аврагдана. 그럼 몸이 아픈 사람은 어떡합니까? Тэгэх юм бол бие муутай хүмүүс нь яах юм бэ? 하나님은 모든 사람이 구원을 받을 수 있도록. Тийм учраас Бурхан бүх хүмүүсийг аврагдаж чадна. 원하는 사람이라면 누구라도 구원을 얻을 수 있도록. Үнэхээр хүсчил байгаа бол тэр хүн чин сэтгэлэл байгаа бол аврагдаж чадхаар төлөвлөсөн байгаа юм. 믿음이라는 가장 쉬운 방법을 사용하셨던 겁니다. Тийм л учраас итгэл гэдэг хамгийн амархан аргыг ашигласан баг. 사람 편에서 쉽도록 해주신 Тэр 것이지 хүний талаас амархан байлгах зүйлийг сонгосон болохоос биш. 하나님 편에서는 결코 쉬운 일이 아니라는 것을 우리가 잘 알잖아요. Бурхны талаас энэ ажил ерөөсөө амархан биш байсан гэдгийг бид нар сайн мэдж байгаа шүү. 우리가 구원받게 하기 위해서는 Бид бүхэн аврагдахын тулд, 우리의 죄가 용서되게 하기 бид 위해서는 бүхний гим нүгэл уучлагдахын тулд 하나님의 독생자 예수 그리스도의 그 피가 드려져야 됐습니다. Бурхны цорын ганц хүү болох тэр Есүс Христийн цус өргөгдөх ёстой байсан шүү. 하나님 편에서는 엄청나게 큰 일이고 어려운 일이셨던 Тэгэхээр 거예요. энэ маань Бурхны талаас бол маш том агуу ажил байсан, хамгийн хэцүү ажил 그런데 байсан. 모든 사람이 구원을 받을 수 있도록 사람 편에서 쉽게 해놓으신 거예요. Гэхдээ бүхий л хүмүүсийг аврагдаж чадхаар хүний талаас энэ ажлыг их амархан болгочихсон 그래서 байгаа зү тийм ээ. 사도행전 1장에 보면 확실한 많은 증거를 주셨다고도 말씀하시고 Тийм учраас Үлс 1-р бүлэг дээрээс харах юм бол маш тодорхой олон баталгаа нотлохоонуудыг харуулсан гэж гарч 또 байна. 믿을 만한 증거를 주셨다라고도 말씀하시는 Бас 겁니다. итгэж босхойцаар баталгаануудыг өгсөн гэсэн баг. 원하기만 한다면 Тийм учраас тэр хүн хүсгэл юм бол тийм ээ. 누구나 성경을 통해 구원을 얻을 수 있도록 해주신 거예요. Хинч байсан бэ энэ хүү Библиэр дамжуулаад аврагдах боломжийг олгосон байна. 이것도 도피성을 모습을 통해서 나타내 주신 겁니다. Тэр үүнийг ч гэсэндээ хорогдох хотуудын хуулиар дамжуулаад бид бүхэнд ил гаргаж ирж харуулж байгаа бах нэ. 그리고 하나님의 구원은 차별이 없다라는 것을 이 도피성을 통해서 또한 나타내셨던 거예요. За бас түүний дараа Бурхны тогтоож өгсөн авралт ялгуурлах зүйл байхгүй гэдгийг энэ хорогдох хотууд харуулж байгаа. 이 도피성의 규례는 이스라엘 민족에게 주신 규례였습니다. За энэ хорогдох хотуудын хууль бол зөвхөн Израилийн ард түмэнд л өгөгдсөн
тавьсан хууль байсан шүү. 그런데 이스라엘 민족 가운데 거하는 이방 민족에게도 이 도피성의 규례를 허락하셨던 거예요. Гэхдээ Израильчүүдийн дунд амьдарч байгаа түр оршин суугаар ирсэн байгаа харь үндэстнүүдэд ч хүртэл энэ хорогдох хотуудын хууль зэрэг үйлчлэн. 예, 여호수아 20장 다시 돌아가 보죠. Йошуа 20 дугаар бүлэг рүүгээ эргээд очие. 여호수아 20장 9절입니다. Йошуа 20-ийн 9-р ишлэл. 예, 같이 읽죠. 20-ийн 9 хамт уншия. Санамсаргүйгээр хүн алсан альва хүн хотол түмнийхээ өмнө зогсох хүртлээ. Цусан өшөө авагчийн гарт өгөхгүй тулд тийшээ зугтах боломжтой болжээ. Эдгээр хот нь Израилийн бүх хөвгүүдэд мөн тэдний дунд суугч цагаач хүмүүс зориулагдсан байв. 여기 보면 이스라엘 모든 자손과 그들 중에 우거하는 객을 위하여 선정한 성읍이라고 말씀하시잖아요. За энэ дээрээс харах юм бол эдгээр хот нь Израилийн бүх хөвгүүдэд мөн тэдний дунд суугч цагаач хүмүүс зориулагдсан байв гэсэн байна. 그러니까 이 도피성은 이스라엘 민족만을 위한 것이 아니라 Тийм учраас энэ хорогдох хот гэдэг зүйл чинь зөвхөн Израиль гаралтай хүмүүст л өгөгдсөн юм биш. 이방인에게도 이 은혜가 허락되었다라는 거예요. Харин харийн гадаадын ингээд түр оршин суугаар цагаачилж байгаа хүмүүст ч хүртэл зориулагдсан юм а гэсэн үг 예수 байна. 그리스도를 통한 구원의 은혜도 동일하죠. Тийм учраас Есүс Христээр дамжуулагдаж байгаа энэ авралын нэгүүлсэл ч гэсэндээ яг ижилхэн шүү дээ. 창세기 22장에 보면 아브라함에게도 내 씨를 통해서 천하 만민이 복을 얻을 것이다 말씀하셨습니다. Энэхүү Эхлэл 22 дугаар бүлэг дээрээс ч гэсэндээ харах юм бол бурхан тийм ээ энэ Авраам гэдэг хүнээр дамжуулаад бүхий л тийм ээ үндэснүүдийг одоо бүхий л одоо олон үр удамтай болгож өөрийг нь өрөөж өгөх болно гэж амласан. 그 말씀 또한 예수님을 통해서 온 모든 사람이 구원의 은혜가 베풀어질 것임을 말씀하신 거잖아요. Тэгэхээр энэ үг маань ч гэсэндээ эцэс үлд нь Есүс Христээр дамжуулаад л бүхий л хүмүүсийн авралын нэгүслийг авралын өрөөлийг олж авах боломжтой шүү гэдгийг хэлж харуулж өгч байгаа юм. 그 예수 그리스도는 이스라엘 민족만을 위한 것이 아니라 Тэгэхээр Есүс Христ гэдэг маань тийм ээ зөвхөн Израильчуудад л зориулагдсан юм биш. 세상 모든 사람에게 주어진 것이었습니다. Харин дэлхийн ертөнцийн бүхий л хүмүүст өгөгдсөн зориулагдсан зүйл байна. 그래서 하나님의 구원의 은혜에는 차별이 없다라는 것을 이 도피성의 규례를 통해서도 말씀해주고 계신 거예요. Тийм учраас бурхны зөвшөөрсөн байгаа энэ авралын нэгүсэл гэдэг зүйл дотор хэнийг ч ялгуурлах үзэл байхгүй гэдгийг дотроо агуулсан байна. 그래서 잘 아시는 말씀처럼 하나님은 모든 사람이 구원을 받기를 원하시고 Тийм учраас та бүхэн маань сайн мэдэж байгаачлан бурхан бүх хүмүүсийг аврагдаасай гэж хүсдэг. 요한일서 4장 14절의 말씀처럼 예수 그리스도는 세상의 구주로서 오신 것이다 말씀하시는 겁니다. 예. 요한일서 4장에 보면 예수님을 세상의 구주라고 말씀하시는 겁니다. За 1-р Иохан 4-ийн 14-р ишлэл дээрээс харах юм бол Есүсийг бүх дэлхийг аврахаар ирсэн аврагч юм а гэж гарсан байна. 그래서 도피성을 만들라라는 그 계획 가운데도요. 하나님의 구원의 계획이 이렇게 담겨져 있는 거예요. Тийм учраас хорогдох хотуудыг урьдчилаад ингэж бэлдээрэй гэдэг маань өөрөө ийхүү аврагдах боломжтой шүү. Есүс Христ гэдэг хорогдох хот байна гэдэг санааг бид бүхэн хэлж өгөхийг хүсжээ. 하나님이 우리를 먼저 사랑하심으로써 이 구원을 계획하셨고 Тэр бурхан бид бүхнийг төрүүлээд хайрлсан учраас энэ авралын төлөвлөгөөг урьдчилаад 원하는 사람은 누구나 쉽게 구원을 얻도록 계획하셨고 За бас хүсэж байгаа хүн л байх юм бол их амархан аврагдах боломжтой. 그리고 차별이 없이 모든 사람에게 이 구원의 은혜를 허락하신 겁니다. За бас хэнийг ч ялгуурлах үзэлгүйгээр бүх хүмүүсийг аврагдуулах боломжтой. 이것을 통해서 하나님의 구원의 사랑이 얼마나 크고도 놀라운 것인지를 알 수 있고 Тэр энэ зүйлээр дамжуулаад бурханы авралын төлөвлөгөө өөрөө ямар агуу том зүйл вэ бас тийм ээ ямар гайхалтай зүйл вэ гэдгийг бид бүхэн мэдэж авч болно. 구원을 받은 내가 얼마나 큰 행복자라는 것을 생각해 볼 수 있는 겁니다. Энэ авралыг олж авсан би өөрөө ямар аз жаргалтай ямар ёроолтой хүн бэ гэдгээ мэдэж авч болно. 이같이 큰 구원을 등한히 여기면 어찌 피하리요. Ийм агуу авралыг та нар хэрхэн үл хайхран вэ гэсэн шүү. 하나님의 구원의 사랑을 큰 구원의 사랑이다라고 표현하시는 겁니다. Тийм учраас бурхны бид бүхнийг аварч өгсөн авралын хайрыг ийм агуу аврал, ийм агуу хайр гэж илэрхийлсэн байна. 신명기 За Дэд хууль номноос олж харъя. 33장입니다. Дэд хууль 33 дугаар бүлэг. 신명기 33장 Дэд хууль 33 29절 33-ийн 29. 같이 읽겠습니다. 29-ыг хамт уншийе. Израиль чи ёроолтэйе. Эзний авралыг хүрсэн чам шиг ард түмэн хэн байна вэ? Тэрээр чамд туслах бам бай. Чиний сүр жавхланд илт юм. Тиймээс дайснууд чинь чамд захирагдаж, чи мөрөглийн өндөрлгүүдийг нь гიშгчин гэлээ. 이 말씀이 비단 이스라엘 이 말씀이 그냥 단지
이스라엘 민족에게만 해당되는 말씀이 아닐 겁니다. Тэгэхээр энэ 29-р ишлэл бол зөвхөн зүгээр нэг Израильчуудад л хандаж айлцсан үг биш байж таарна. 여호와의 구원을 얻은 너희들은 진정한 행복자다. Тэр эзний авралыг хүртсэн чамшиг ард түмэн хэн байна вэ? Чи 하나님의 이 юрэлтэй. 크신 사랑을 받은 너희들은 행복자다라고 말씀하신 것은 Тэр бурхны ийм агуу авралыг хүлээж авсан та бүхэн бол хамгийн аз жаргалтай юрэлтэй хүмүүс юм а гэсэн шиг 결국 예수 그리스도를 통한 구원의 큰 사랑을 받은 우리가 얼마나 큰 행복자임을 강조하고 있는 것입니다. Есүс Христээр дамжуулаад тэр агуу гайхалтай авралыг олж авсан бид бүхэн хамгийн юрэлтэй, хамгийн аз жаргалтай хүмүүс юм а гэдгийг дахин нэг онцолж хэлж өгч байна тийм ээ. 이 세상에서 많은 것을 얻어야 행복자가 되는 것이 아닙니다. Тэгэхээр бид бүхэн энэ дэлхийн ертөнцийн нэг олон зүйлийг өөрийн болгож иж юрэлтэй хүн болдго юм шээ. 이 세상에서 내가 원하는 것들을 다 얻는다고 행복자가 되는 것이 아닙니다. Энэ дэлхийн ертөнцийн би өөрийн болгохыг хүсэж байгаа, тийм ээ? хүсэж байгаа бүх зүйлээ өөрийн болгож байж аз жаргалтай нэгэн болдго юм шиг. 진정한 행복은 영원하신 하나님으로부터 오는 것이고 Харин жинхэнэ аз жаргал гэдэг зүйл чинь мөнхийн бурхнаас ирдэг зүйл байна. 진정한 행복은 행복의 근원을 가지신 하나님으로부터만 올 수 있는 것입니다. Бас жинхэнэ аз жаргал бол ерөөлийн их ундраг, ерөөлийн үндэс болсон зөвхөн эзэн бурхнаас л гарч ирдэг зүйл байна. 그래서 예수님을 통해서 구원을 받고 Тийм учраас бид бүхэн Есүсээр дамжуулаад аврагдаад 예수 그리스도 안에서 신앙생활을 할 수 있다면 бас Есүс Христ дотроо л итгэлийн амьдралаар амьдарч байвал 그것이 진정한 행복자인 것입니다. тэр мань яг жинхэнэ аз жаргалтай, жинхэнэ ерөөлтэй хүн бахнэ. 그래서 도피성의 규례를 통해서 얼마나 우리가 받은 구원이 놀라운 것임을 다시 한번 생각해 볼 수 있는 겁니다. Тийм учраас хоргодох хотуудын хуулиар дамжуулаад бид бүхний олж авсан энэ аврал маань ямар гайхалтай агуу том зүйл вэ гэдгийг дахин нэг эргэж харах боломжтой байна. 그리고 남은 시간 동안에 이제 신앙생활에 대한 좀 적용할 수 있는 교훈을 생각해 보면요. За одоо үлдсэн цагт бүгдээрээ итгэлийн амьдралтай холбоотой хит хитэн сургамжуудыг олж авцгаая. 이제 두 가지입니다. За хоёр зүйл байгаа. 자, 첫 번째는 하나님께서는 항상 우리에게 피할 길을 주신다라는 거예요. За эхнийх нь юу вэ гэхээр бурхан үргэлж бид бүхэнд гарах гарцыг өгдөг. 피해 보수자가 있을 때에도 도피성이라는 피할 곳을 주셨잖아요. За нөгөө цусан өшөө авагчд нь араас нь хөөгөөд ирж байх юм бол ороод тийм ээ зүхтаад нуугдах боломжтой хоргодох хотуудыг бэлдэж өгсөн шүү дээ. 우리의 신앙생활 가운데도 마찬가지입니다. Яг үүнтэй ижилхэн бид бүхний итгэлийн амьдрал ч гэсэндээ яг адилхан байхгүй. 우리의 능력으로서는 해결할 수 없는 일들에 대해서 Бид бүхэн өөрсдийнхөө хүчээр, өөрсдийнхөө толгоогоор юусоо энэ асуудлыг шийдэж чадхааргүй байна. 사람의 생각과 계획으로는 해결할 수 없는 일에 대해서 Хүний бодол, хүний төлөвлөгөөгөр би юусоо энэ асуудлыг шийдэж чадхааргүй байгаа тийм. 하나님은 반드시 피할 길을 주시는 분인 거예요. Яг тэр үед маань бурхан надад зориулаад гарах гарцыг бий болгодог байна. 고린도전서 За 1-р Коринт номноос олж харцгаая. 10장입니다. 1-р Коринт 10-р бүлэг байна. 고린도전서 10장 13절입니다. 1-р Коринт 10-ийн 13. 같이 읽겠습니다. Хамт уншия. Та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог л зүйл юм. Бурхан итгэмжтэй бөгөөд тэр та нарыг хэрэгс чинь хитэртэл соригдохыг зөвшөөрдөггүй. Харин дааж гарахын чинь төлөө сорилттой хамт мөн гарцыг ч өгнө. 하나님께서는 모든 사람에게 감당할 수 있는 시험만을 허락하십니다. Тэгэхээр бурхан бүхий л хүмүүсийг хэр хэмжээнийхэн дагуу сордгоо гэсэн байна. 고난도 마찬가지고 Зовлон зүдүүр ч ялгаагүй. 믿음의 테스트도 마찬가지고 Итгэлийн сорилт ч ялгаагүй. 뭐 훈련이나 연단도 마찬가지고 За янз бүрийн тийм ээ дасгалжуулалт байна, хатуужуулалт ч гэсэндээ адилхан. 징계도 마찬가지입니다. Сахилгажуулалт ч гэсэндээ адилхан. 하나님은 우리가 믿음의 길에서 벗어나는 일들을 행하시지 않습니다. Бурхан бид бүхнийг итгэлийн замаас маань ангижирч гарсан хэрээр сорих боломжгүй гэсэн үг. 신앙생활 가운데 경험하는 어떤 일도요. Тэр итгэлийн амьдрал дундаа миний мэдрээд явж байгаа надад тохиолдож байгаа бүхий л зүйлс. 감당할 수 있기 때문에 주시는 거예요. Яг би түүний цаана нь гарч чадах учраас л надад эдгээр зүйлс өгөгдөж 근데 байгаа. 지금 당장은 감당하지 못할 것 같다면 Гэхдээ яг одоо би энэ нөхцөл байдлыг харсан чинь юусоо үүнийг дааж давшгүй байгаа. 피할 길을 만들어서라도 감당케 해주시는 거예요. Тэгхийн бол эзэн надад гарах гарцыг ч хүртэл бий болгоо тэр зүйлийн цаана намайг гарахад тусална гэсэн. 성경의 여러 사건들을 통해서 보여주셨죠. За Библиэлд бичигдсэн байгаа олон үйл явдлаар дамжуулаад 하руулсан байгаа тийм 출애굽한 ээ. 이스라엘 민족이 도망가고 있었습니다. Израилийн ард түмэн Египтээс гарсныхаа дараа явж байсан байгаа. 앞에는 홍해가 있었습니다. Яг урд нь улаан тэнгис байсан. 뒤에는 애국 군대가 쫓아오고 За 있습니다. хоошоо эргээд харсан чинь Египтийн цэргүүд хөөгөөд ирж 도망갈 байсан. 곳이 더 없는 것처럼 느껴지죠. Ингээд ямар зүгтах газаргүй юм шиг харагдаж байгаа 근데 байхгүй. 홍해를 갈라서 피할 길을 내주셨습니다. Гэтэл бурхан Израилийн ард түмний өмнө улаан тэнгисийг хуваагаад Израилийн ард түмнийг гарах гарцтай болгосон. 다윗이 사울 왕에 의해서 도망자가 되었을 때도 마찬가지입니다. Түүний дараа Давид ч гэсэндээ Саул хаанаас зүгтаад явж байх үед нь ч хүртэл адилхан. 마온이라고 하는 광야에서 도망다니고 있었습니다. Маоны цүл гэдэг газраараа Давид зүгтаад оргоод явж 이 ирсэн. 산으로 도망가고
Тийм ээ энэ уул руу нэг зогтож 근데 үзээд. 사울이 그쪽으로 쫓아오는 겁니다. Гэтэл Саул яг тэр уулын зүг өөрийг нь хөөгөөд ирж 저 байгаа. 산으로 도망가고. За дахиад нэг өөр уул руу. 근데 저 산으로도 사울이 쫓아오는 겁니다. Гэтэл тэр ууланд нуугдаж байх үед нь ч үртэл Саул араас нь хөөгөөд ирж 더 байгаа. 이상 피할 곳이 없는 것처럼 느껴졌죠. Тийм учраас тухайн цаг үед Саул ерөөсөө Давид тийм ээ ерөөсөө зүгтэх газар байхгүй юм шиг харагдаж байгаа шүү 그때 дээ. 하나님께서 블레셋을 이스라엘 민족을 쳐들어가게 하셨던 거예요. Гэтэл тэр үед бурхан филистичүүдээр дамжуулаад тийм ээ Израильчүүд рүү дайрч орохоор болгосон байх. 그래서 다윗을 쫓아가는 것을 그치고 다시 돌아가게 하셨던 겁니다. Тийм учраас Давидыг хөөхөө болоод нөгөө Израилийн ард түмэн рүү эргэж очихоор буцаад явчихж байгаа. 다니엘의 새 친구에게도 있었던 일도 동일합니다. Түүний дараа Даниэлийн 3 найзад тохиолдсон үйл явдал байна. 우상에게 절하지 않는다는 이유로 풀무불에 들어가게 되었습니다. Энэхүү хөрөгт мөргөхгүй болвол галзуухан шидэгднэ гэдэг шийтгэл өөрсдийг нь хүлээж исэн байна. 그런데 새 친구는 생각했죠. Гэхдээ 3 найз нь боддог те. 죽든지 살든지 두 가지의 경우라고 생각했습니다. За ингээл өхөө амьдрах уу ерөөсөө энэ хоёрын л нэг нь гэж бодсон байна. 그런데 하나님께서 놀라운 방법으로 보호해 주셨죠. Гэхдээ бурхан маш гайхалтай арга барилаар тэр 3 найзыг нь аварч өгдөг. 불에 들어가는 죽음의 위험은 분명히 경험하게 하셨는데 Тэрхүү галзуух руу ороод тийм ээ өгчөж болох юм байна гэдэг тэр зүйлийг өөрсдөд нь мэдрүүлсэн. 그 가운데 함께 하심을 통해서 불에서는 보호받게 하셨던 거예요. Гэхдээ тэр дунд бурхан өөрөө хамт байсан учраас тэрхүү галаас, тэрхүү галзуухнаас аварч хамгаалж өгдөг шүү. 다니엘의 새 친구의 생각은 두 개였습니다. Тэр Даниэлийн 3 найзын бодол бол 2 байсан. 살려주시든지 들어가지 않게 해주시든지 За эсвэл энэ газар руу тийм ээ оруулахгүйгээр амьд үлддэгсэн ч үү. 들어가서 죽든지. Эсвэл галзуух руу хаягдаад өгдөгсөн ч үү. 하나님께서 우리를 살려주시지 않는다고 해도 우리는 하나님에 대한 믿음을 버리지 않겠습니다라고 멋지게 이야기했잖아요. Нэгэр бурхан бид бүхнийг аварч өгөхгүй байсан ч хэдийгээр тийхгүй байсан ч бид бүхэн итгэлээ хайж орхихгүй гэдэг маш гайхалтай гэрчлэлийг хэлж үлдээсэн байдаг. 그 멋진 믿음 가운데에도 선택은 두 가지였는데 Тэр гайхалтай итгэлийн урдч хүртэл 2 сонголт бий болсон байна. 하나님은 제3의 길을 열어주셨어요. Гэхдээ бурхан 3 дахь замыг бий болгосон. 불에는 들어가지만 보호하는 방법을 사용해 주셨어요. Тэрхүү галзуух руу оруулсан боловч тэр галзуухнаас амьд гарч ирэх гарцыг бий болгосон. 이 하나님께서 우리와 함께 하시는 하나님이신 겁니다. Тэр бурхан чинь яг л орчин цагт бидэнтэй хамт байгаа бурхан шүү. 때로는 홍해를 갈라주시고 Заримдаа бурхан надад улаан тэнгисийг чувааж өгнө. 때로는 어떤 사건을 통해서 위험을 피하게 해주시고 Заримдаа бурхан өөр ямар нэгэн арга барилаар надад гарах гарцыг ч бий болгоно. 때로는 함께 하면서 보호해 주시는 겁니다. Бас заримдаа бурхан өөрийн биеэр надтай хамт байгаад намайг хамгаалж өгдөг байна. 어떠한 방법으로든 우리가 모든 것을 감당케 해주시는 거예요. Тийм учраас ямар ч гарах гарц бай, ямар ч арга чарга бай хамаагүй бурхан намайг тэр зүйлийг гаталж гарч чадхад тусална гэсэн. 그 피해 보수자의 두려움 가운데 도피성을 통해서 피할 길을 주셨던 것처럼 Тийм учраас сусан өшөө авагч нараас айсандаа хоргодох хот руу зүгтаад явж исэн хүмүүс. 우리의 신앙생활 가운데도 마찬가지입니다. Тэр яг түүнтэй л ижилхэн хоргодох хот байсан шиг бид бүхний итгэлийн амьдрал ч гэсэндээ яг адилхан байна. 여러 가지 고민되는 일이 있으십니까? Олон янзын санааг нь зовоож байгаа асуудлууд байгаа юм. 여러 가지 어려움 때문에 힘들어하고 계십니까? Олон янзын хүнд хэсүү асуудлуудаас болоод зов шаналж гин үү? 믿음으로 그 길을 지켜보세요. Тийм болвол та бүхэн итгэлээр тэр замыг нэг сахиад 그 үзээрэй. 자리를 지켜보시고 하나님만을 의지해 보세요. Тэр байр сууриа сахиа зөвхөн бурханд л нэг найдаад үзээрэй. 하나님은 우리가 생각지 못한 제3의 길을 분명히 만들어 주십니다. Тэгхэл юм бол бурхан миний бодож төсөөлөгөө 3 дахь гарцыг ч бий болгоно. 항상 실수할 때가 어떤 때입니까? Тэгэхээр хүн яг ямар үедээ алдаа гаргадаг вэ? 둘 중에 하나를 꼭 선택해야 된다고 생각하고 Яг хоёр зүйлийн аль нэгийг нь сонгох хэрэгтэй гэж бодоод 신앙적인 선택을 버리는 경우입니다. итгэлийн сонголтоо хайж орхисон үедээ хүн алддаг байхгүй. 내가 학교 생활을 잘하기 위해서는 어쩔 수 없이 이 신앙의 부분을 버려야 돼요. За би хичээл номондоо илүү сайн шамтахын тулд итгэлийн амьдралаа хаях хэрэгтэй юм байна. 내가 전도하기 위해서는 이 하나님이 원하시는 모습을 버려야 돼요. Би сайн мэдээд хараахын тулд бурхны хүсэж байгаа энэ дүр төрхийг би хаях хэрэгтэй юм байна. 자꾸 마귀는 타협을 시키는 Тэр 거예요. байнга л бузар сүнс нөгөө хоорондоо зөгцийн хоорондоо нийлээ гэдэг 둘 тийм. 중에 하나만이 꼭 답인 것처럼 우리를 유혹하는 겁니다. Бурхан үргэлж юу бузар сүнс тийм ээ үргэлжил хоёрхан зүйл байгаа. Энэ хоёрын аль нэгийг нь сонгох хэрэгтэй гэж уруу татдаг. 학교 졸업 안 할 거야? Чи сургуулаа төгсөхгүй юм уу? 그러면 신앙 전도하면 안 돼. Үгүй тийм юм бол яагаад сайн мэдээд хараагаад байгаа юм болохгүй шүү. 좋은 회사 안 들어갈 거야? Чи сайхан ажил төрөлтөө 그럼 болмооргүй 술도 байгаа 좀 юм. 마실 수 있어야 돼. Тийм юм бол ариг таарс уух хэрэгтэй. 마귀는 계속 타협을 유혹하는 겁니다. Тэгэхээр бузар сүнс үргэлжил бид бүхнийг хоорондоо тохиролцъё. 근데 хоорондоо нийцъя гэдэг. 사람의 생각으로 하면 꼭 그 둘 중에 답이 있는 것처럼 느껴지는 거예요. Тэр хүний бодлоор яадаг вэ гэхээр хоёр зүйлийн л нэг нь юм байна гэж бодоод идэг байхгүй. 하나님은 새로운 길을 만들어내시는 분. Гэхдээ тийм биш. Бурхан цоошин замыг ч бий болгодог. 제3의 길을 우리에게 주시는 분입니다. Тэгэхээр 3 дахь замыг бид бүхэнд бий болгодог нэгэн бол Бурхан. 피할 길을 주시는 하나님을 생각하면서 우리는 하나님만을 의뢰해야 될 겁니다. Тийм учраас зайлсхийх боломж, гарах гарцыг ч хүртэл бий болгодог Бурханыг бид бүхэн сананга зөвхөн Бурханд л найддаг байх хэрэгтэй. 그리고 또 한 가지 도피성을 통해서 받을 수 있는 교훈 중에 하나는요. 우리는 서로를 이해하고
용서해 주어야 된다라는 거예요. За бас өөр нэгэн хорогдох хотуудаар дамжуулаад бид бүхний авах ёстой сургамж нь юу вэ гэхээр бид бүхэн нэг нэгийг ойлгож хүлээж авах хэрэгтэй, нэг нэгээ уучилдаг байх хэрэгтэй. 골로새서 За Колосе номноос олж харцгаая. 3장입니다. Колосе 3 дугаар бүлэг байна. 골로새서 3장 13절. Колосе 3-ын 13. 골로새서 3장 13절입니다. Колосе 3-ын 13. 같이 읽죠. Хамт уншия. Ингэхдээ нэг нэгнийг хүлцэж бие биеэ уучлж хэрв хэн нэгэнт чинь нөгөөгийнхөө эсрэг гомдол байвал та нарыг эзэн уучлсны адил та нар бас уучил. 자, 여러분. За хүмүүсээ 도피성에 모인 사람들을 이야기해 보죠. За энэ хорогдох хот дотор яг орж ирээд хорогдож байгаа хүмүүсийн талаар ярил л та. 어찌 됐든 그들은 실수로라도 사람을 죽인 사람들입니다. Тэр яадаг ч л байсан энэ хорогдох хот дотор байж байгаа хүмүүс бол санамсаргүй байдлаар алдаа гаргаад хин нэгнийг хөнөөчихсэн хүн байгаад байгаа шүү дээ, тийм ээ. 맞죠? Тийм биз дээ. 그럼 그들은 뭐예요? Тэгэхээр тэр хүмүүс чинь юу гэсэн үг вэ? Хэн гэсэн үг вэ? 살인자예요. Алуурчид гэсэн үг. 그죠? Тийм биз дээ. 도피성은 어떤 사람들이 모여 있는 곳이었어요? Тэр энэ хорогдох хот гэдэг чинь ямар хүмүүсийн цугладаг газар гинөө? 살인자들이 모여 있는 곳이었던 Тийм, 거예요. алуурчдын цуглажсан байгаа газар байгаа биз дээ. 근데 처음에는 어땠을까요? Тэр хамгийн анхандаа ямар байсан бол уур амьсгал? 내가 실수로라도 살인을 했는데 Яна би чинь нэрээ алдаа гаргаад тийм ээ нэг хүний амьд хүрчихсэн шүү дээ. 내가 이 도피성에 들어와서 피해 보수자의 두려움을 더 이상 안 당해도 되는구나. Би энэ хорогдох хот руу ороод тийм ээ орсныхоо ачаар тэргүй цусан өшөө авахчаасан зайлсхийх боломжтой боллоо шүү 그 дээ. 안전함의 기쁨과 즐거움 가운데 생활했을 겁니다. Тийм учраас ийм аюулгүй газар ороод ирчихсэн юм чинь гэдэл их л баярлаж талархаад л их сайхан аж төрсөн байж таарнаа. 그런데 혹 시간이 지나 마음이 변하면 이렇게 될 수 За 있는 гэтэл 거예요. нөгөө хэсэг цаг хугацаа өнгөрөх юм бол тэр хүний сэтгэл хандлага нь өөрчлөгдөөд ийм юм ярьж олно гэсэн. 같이 지내다 보면 불편해지죠. Гэхдээ нөгөө олон хүмүүс хамтдаа нэг дор газар байх юм бол ийм тохгүй эвгүй нөхцөл байдлууд үүснэ 같이 шүү дээ. 지내다 보면 죄의 본성이 나오게 되어 있는 겁니다. Тэр олон хүмүүс нэг газар цугулчихсан байх юм бол нөгөө гимт зан чанарын дээшээ оргилж гарч ирнэ гэсэн. 처음에는 죄의 두려움에서 피해서 평안함을 누릴 수 있는 그 기쁨에 감사하면서 생활했는데 Тэр хамгийн анхандаа хийсэн гим нүглээсээ болоод хоргодох газартай боллоо, хамгаалагдах газартай боллоо гэл их л баярлаж талархсан байж таарна. 시간이 지나자 이제 옆에 있는 사람들이 불편해지고 Гэтэл нөгөө хэсэг цаг хугацаа өнгөрөх юм бол хажуудах хүнээсээ болоод гомдлон, тухгүй байдал үүснэ. 옆에 있는 사람들의 단점이 보이고 Хажууд байгаа хүмүүсийн сул талууд нь харагдана. 심지어는 옆에 있는 사람들이 어떤 잘못을 하면 그것을 용서하지 못하게 되는 За 거예요. тэгээд бүр цаашлаад хажууд байгаа хүнийх нь хин нэг нь алдаа гаргах юм бол тэр хүнийг бүр уучлж чадахгүй, тэр хүнийг үзэн ядаад алдаа дутагдлыг нь хэлээл ийм үйл явдлууд үүснэ гэсэн. 제가 조금 심하게 얘기하면 Яг гоо би тийм ээ бүр илүү ингээл ноцтой байдлаар хэлээ л. 우리는 교회 안에 들어와 있는 살인자들입니다. Тэр бид бүхэн чуулган дотор л ороод ирчихсэн байгаа болохоос биш бүгдээрээ алуурчид тийм 교회 биз дээ. 안에 들어와 있는 가늠자들입니다. Бид бүхэн чуулган дотор ороод ирчихсэн байгаа завхаарлын гимт хэрэгтнүүд. 교회 안에 들어와 있는 하나님을 버리고 살아왔던 사람들입니다. Бид бүхэн чуулган дотор ороод ирчихсэн байгаа бурхныг хайж амьдарсан 근데 хүмүүс. 그럼에도 불구하고 우리에게 예수 그리스도를 통한 은혜가 베풀어져서 이 가운데 함께하고 있는 거잖아요. Гисэн хэдий ч үл харгалзаад тэр бурхан маань бид бүхнийг нэгүүлсэж өршөөж хайрлсан учраас л бид бүхэн золтойхон шиг энэ газараа байж гин шүү дээ. 처음엔 은혜의 감사함으로 형제자매들을 좋게 봅니다. Хамгийн анхандаа би бурханы нэгүүлсэл маш их талархаж байгаа учраас ахан дүүсээ их сайхнаар хардаг. 근데 시간이 지나면 형제자매들의 단점을 봅니다. Гэтэл хэсэг цаг хугацаа өнгөрөх юм бол ахан дүүсийнхээ сул дорой талуудыг харж эхэлдэг те. 처음에는 형제자매들이 실수를 해도 넓은 마음으로 이해해 줍니다. Хамгийн анхандаа ахан дүүс маань алдаа гаргасан ч би уужим сэтгэлээр хүлээж авдаг байсан. 근데 이제 시간이 지나면 형제자매들이 나에게 실수를 하면 그것을 용서하지 못하는 거예요. Гэтэл хэсэг цаг хугацаа өнгөрөх юм бол ахан дүүсийнхээ хин нэг нь алдаа гаргах юм бол тэр хүний алдаа хүлээж авч өгдөггүй. 형제자매들이 변한 게 아닙니다. Тэгэхээр ахан дүүс маань өөр болчихсон байгаа юм биш шүү дээ. 살인자의 본성이 변한 게 아니에요. Алуурчин хүний тэр төрлөх зан чанар нь өөрчлөгдчихсэн яваад байгаа юм биш. 우리는 원래 그렇게 부족한 사람들이었습니다. Бид бүхэн угаасаа л тийм сул дорой хүмүүс байсан. 그런데 그들을 바라보는 나의 시선이 달라진 거예요. Тэр хүмүүсийг би яг яаж хараад байна гэд миний харц өөрчлөгдөж байгаа байхгүй. 왜요? Яагаад вэ? 은혜에 대한 감사함이 식어지면 그런 겁니다. Бурхны нэгүүлсэл талархах сэтгэл маань хүрчих юм бол би ийм болдог. 마태복음 20장에 보면 포도원의 비유가 나와 있죠. За Матай 20 дугаар бүлэг дээрээс харах юм бол усан үзмийн талбайн талаар сургаал зөвлөл гарч 일하지 байгаа. 못하고 놀고 있는 사람을 포도원 주인이 그를 불러 일하게 했습니다. Тэр ямар ч хийх ажилгүй зүгээр годамжин сэлгүүцээд явж исэн хэсэг бүлэг хүмүүсийг дуудаж авчираад исэн нь усан үзмийн талбай дээр ажиллаулдаг шүү дээ. 처음에는 아무도 불러주지 않는 자기를 불러주신 은혜에 너무 감사했어요. Тэр хамгийн анхандаа хин ч өөрийг нь хүслээгүй байсан учраас өө намайг ажил дуудаж байгаа хүн байна шүү дээ гэж талархал тэр ажлыг хийж исэн 근데 тийм. 그 이후로도 많은 사람들을 주인이 계속 불러
주었던 겁니다. Гэтэл түүний дараа тэрхүү усан үзмийн талбайн эзэн нь маш олон сэлгүүцэж байгаа хүмүүсийг дуудаж авчираад ажил хийлгэж байгаа 그러니까 байхгүй. 늦게 들어온 사람들을 보면서 불만이 자꾸 생기는 Тийм 거예요. учраас нөгөө байнга л нэмэлтээр орж ирж байгаа хүмүүсийг хараад эхлээд ирсэн хүмүүс нь гомдолдог. 그 근원적인 마음은 무엇이었습니까? Тэр юунаас энэ сэтгэл угшилтай вэ? Гаралтай 자기를 вэ? 불러준 주인의 은혜를 잊었기 때문이에요. Ажилгүй байсан намайг дуудаж хөслөөд ажиллуулж байгаа эзэн рүүгээ хандсан талархлаа 그래서 그 말씀에 алдсан. 보면 주인을 원망하여 가로되라고 되어 있잖아요. Тийм учраас тэр үгэн дээрээс харах юм бол газрын эзэнд гомдлон гэдэг үг гарч байгаа. 자기를 불러주신 은혜는 사라져 버리고 Өөрийг нь дуудаж өгсөн тэр эзэнд талархсан сэтгэл нь алга болчихжээ. 다른 사람을 보면서 주인을 원망하고 있는 겁니다. Тэгээ өөр босоо сүйд нэмэгдэж орж ирж байгаа хүмүүсийг хараад ундууцаж байна, гомдлож байна тийм ээ. 우리가 교회 안에서 어떤 문제가 생긴다면 그것은 다른 문제가 아닙니다. Тэр бид бүхэн ч гэсэндээ чуулган дотор маань ямар нэгэн асуудал үүсэж байгаа бол ерөөсөө өөр юмтай холбоогүй. 우리가 은혜를 잊었기 때문일 수도 있어요. Би өөрөө тэр нэгүслийг мартчихад яваад байгаа учраас асуудал тасрахгүй байгаа даа. 마태복음 18장에도 그 비슷한 내용이 있죠. Матай 18 дугаар бүлэг дээр ч гэсэндээ төстэй агуулга гардаг тийм ээ. 베드로가 예수님께 형제가 내게 죄를 범하면 몇 번이나 용서해 주리이까. За Петр Есүс эзнээс ирээд асуудаг. За ах トゥ усийн маань дундаас надад одоо гин буруу хийх юм бол би хэдэн удаа уучлах хэрэгтэй 그러면서 вэ? 1만 달란트 빚진 자의 비유로 설명해 주시잖아요. За тэгингээ үргэлжлүүлээд 10,000 талантын өртөө байсан нэгэн хүний талаар сургаал зүйрлийг 엄청나게 айлтдаг 큰 шүү дээ. 돈을 아무런 조건 없이 탕감을 받았는데 Маш их хэмжээний өр зээлээ тэр хүн барагдуулсан хүн байхгүй, даруулсан хүн. 100데나리온의 빚을 탕감 못 해주는 그 사람의 모습. Гэхдээ тэр хүн өөрт нь 100 динарын өртөө байсан тэр хүнийг уучлж чадахгүй байгаа тэр дүр төрхийг харуулдаг. 그게 예수 그리스도를 통한 놀라운 구원의 사랑을 받고도 다른 사람을 용서하지 못하는 사람의 모습이다 할 수 있는 겁니다. Тэгэхээр энэ маань Есүс Христээр дамжуулаад өөрийнхөө ямар их бузар булаа, ямар их гэм нүглээ уучлуулсан билээ. Тэгсэн хэрнээсээ өөрт нь өчүүхэн жаахан зүйл хийж байгаа, тийм ээ? Одоо өчүүхэн жаахан буруу зүйл хийсэн ахын дүүсээ уучлж чадахгүй байгаа хүнийг харуулж 그래서 байгаа. 사도 바울도 이렇게 이야기하는 거예요. Тийм учраас Илч Паул ч хүртэл ингэж хэлсэн. 네가 네게 혐의가 있거든 서로 용납하여 피차 용서하되 Хэрв хин нэгэнд чинь нөгөөгийнхөө эсрэг гомдол байвал та нарыг эзэн уучлсны адил. 주께서 너희를 용서한 것 같이 그리하고. Та нарыг эзэн уучлсны адил та нар бас уучил. 도피성에 있는 모든 사람들이 도피성을 통해서 안전함을 얻은 은혜를 받은 사람들이었던 것처럼 Тэгэхээр хорогдох хот дотор ороод ирчихсэн байгаа хүмүүс чинь бүгдээрээ л ижил нөхцөл байдалтай, бүгдээрээ л ижилхэн гим нүгэл үлдээл ороод ирчихсэн байсан хүмүүс. 교회 안에 있는 우리들도 예수님을 통한 놀라운 구원의 은혜를 거저 받은 사람들인 겁니다. Яг чуулган дотор ороод ирчихсэн энэ сууж байгаа бид бүхэн ч гэсэндээ эзэн бурхны дүүргэж өгсөн тэр агуу гайхалтай нэгүслийг үнгүйгээр авсан хүмүүс шүү дээ. 도피성에 있는 사람들이 그 은혜에 감사함으로 마땅히 그 성에 모여 있는 다른 살인자들과 잘 지내야 했던 것처럼 Тэр хорогдох хотод байсан тэр хүмүүс бүгдээрээ л хин нэгний амьд хүрсэн ижилхэн гэмт хэрэгтнүүд учраас нөгөө нэг хүмүүсийг ойлгоод нөгөө нэг хүнийгээ уучлаад ингээд эвтэй найртай амьдрах хэрэгтэй байсан. 우리도 교회 안에 여러 모습을 가진 형제 자매님들과 서로 사랑하고 용서하고 이해해 주면서 생활해야 하는 것입니다. Яг үүнтэй ижилхэн бид бүхэн ч гэсэндээ чуулган дотор байгаа аврагдсан гэж байгаа итгэлийн амьдралаар амьдарч байгаа ахын дүүсийг өргөн уужим сэтгэлээр ойлгох хэрэгтэй, ахын дүүсээ уучлах хэрэгтэй, тэр хүмүүсийг бид бүхэн хайрлах хэрэгтэй. 사도 바울은 어떤 마음으로 신앙생활을 했습니까? Тэр Илч Паул яг ямар сэтгэлээр итгэлээр амьдарсан бол 사도 바울의 주변에는 좋은 사람들만 있었던 것은 아니었을 거잖아요. за хүмүүсээ Илч Паулын иргэн тойрондол гэхэд үргэлжил сайхан хүмүүс байгаагүй нь лавтай. 믿음이 약한 형제들도 있었을 것이고 Итгэлээрээ сул дорой ах нар ч ямар олон 물론 байсан бах 믿음이 уу? 강한 형제들도 있었을 겁니다. Итгэлээрээ хүчтэй амьдардаг хүмүүс ч олон байсан байж таар. 바울을 싫어하는 형제들도 분명 있었어요. Паул дургу, Паулыг үзэдгүй хүмүүс олон байсан байж таарна шүү дээ. 때로는 바울을 반대하는 사람들도 심지어 있었을 За 겁니다. тэгээд бүр цаашлаад тийм ээ бүр илүү хурцдмал байдалд хүрээд Паулыг алж хөнөөё гэдэг хүмүүс ч хүртэл олон байсан. 그럼에도 불구하고 바울의 신앙생활은 아무런 문제가 되지 않았죠. Гисэн хідээж Паул итгэлийн амьдралаараа сайн амьдрахад тэдгээр нөхцөл байдлууд юусоо асуудал болоогүй. 힘차게 복음을 전하고 Харин ч бүр Паул маш хүчтэйгээр сайн мэдээг тараасан. 힘차게 형제자매들을 사랑했습니다. Маш хүчтэйгээр ахын дүүсээ хайрлсан. 그들의 신앙을 세우기 위해 자기의 모든 것을 내어주었습니다. Тэр хүмүүсийн итгэлийг босгон байгуулахын тулд Паул бүх зүйлээ тийм ээ золиослсон байдаг 그 тийм ээ. 모습의 근원의 마음은 이것이었습니다. Тэгэхээр яагаад тийм сэтгэл үүссэн бэ гэхээр уг суурь нь юм байна. 자, 디모데 전서 За 1-р Тимот номноос олж харъя. 1장 1-р Тимот 1-р бүлэг 15절입니다. 1-р Тимот 1:15. 디모데전서 1장 15절 1-р Тимот 1:15.
같이 읽겠습니다. Хамт уншийе. Христ Есүс нүгэлтнүүдийг аврахаар ертөнцид ирсэн гэдэг нь итгэмжит бөгөөд бүрэн зөвшөөрөх зохис дүгмөн. Тэр нүгэлтнүүдийн эхнийх нь би байна. 내가 괴순이라. 아마 사도 바울은 이 믿음의 고백을 항상 자신의 마음 가운데 간직하며 생활했을 겁니다. Тэр магадгүй Илч Паул бол итгэлийн амьдралаар амьдарч ах бүхий л цаг хугацаанд зөвхөн энэ үгийг л санаад энэ үгийг л гүн гүнзгий тунгаан бодонгоо амьдарсан байж таарна. 내가 죄인 중에 괴순이라. Би чинь өөрөө тэр олон нүгэлтнүүдийн хамгийн ихнийх нь шүү дээ. 비교 대상이 사도들도 아닙니다. Тэр энэ одоо хоорондоо харьцуулагдаж байгаа хүмүүс нь элчнэр биш байна тийм ээ. 비교 대상이 다른 형제 자매님들도 아닙니다. харьцуулагдаж байгаа хүмүүс нь өөр бусад ахын дүүс маань гээгүй байна. 누구랑 자기를 비교하고 있어요? харин ямар хүнтэй өөрийгөө харьцуулж байна? 세상에 많은 죄인들과 자기를 비교하고 있어요. Энэ дэлхийн ертөнцийн дээр амьдарж байгаа аж төрж байгаа тэр олон нүгэлтнүүдтэй өөрийгөө харьцуулсан байгаа юм. 그런데 그 가운데도 자기가 가장 악한 죄인이다라고 고백하고 있는 гэхдээ 거예요. тэр дундаас би хамгийн хорон муу гим нүгэлтэн юм а толгойлогч юм а гэж. 도피성에 모여 있는 사람들이 이 마음으로 살아갔다면 아무런 다툼이 일어나지 않을 겁니다. Тийм учраас хорогдох хот дотор явж байгаа амьдарж байгаа тэр бүхий л хүмүүс бүгдээрээ л ийм сэтгэл хандлагатай байсан бол хоорондоо муудалцсан барин тийм асуудал байхгүй шүү дээ. 교회 안에서도 마찬가지입니다. Тэр чуулган дотор ч гэсэндээ яг адилхан. 죄인 중에 내가 괴수입니다. Би чинь өөрөө энэ нүгэлтнүүдийн эхнийх нь шүү дээ. 우리가 이 믿음의 고백으로 신앙생활을 한다면 하나님의 은혜와 축복을 더 경험할 수 있는 신앙생활이 될 거예요. Тэр бид бүхэн ч гэсэндээ яг л ийм итгэлийн гэрчлэлтэйгээр амьдрах юм бол Бурхны дүүргэж өгсөн тэр нэгүсэл ерөөл рүү хандсан талархал маань илүү гүнзгийрэх боломжтой. 분명히 예수님께서 긍휼히 여기는 자를 또 긍휼히 여김을 받게 해주신다 약속해 주셨습니다. Тийм учраас Есүс эзэн маань ч гэсэндээ тийм ээ бид бүхэнд хандаад та нар хин нэг уучлж өршөөвөл тэр нэг би уучлана гэсэн шүү. 그리고 서로를 받아 서로를 용서하는 사람을 하나님의 영광을 높이는 사람이라 말씀해 주셨습니다. Бас би биенээ хүлээж аваад би биенээ уучилдаг хүн бол Бурхны суу алдрыг өндөр дүргэмжлөөд өндөр залж байгаа хүн юм аач гэж хүртэл хэлсэн байна. 사도 바울은 내가 죄인 중에 괴수라는 마음으로 다른 사람을 이해하고 용서하고 사랑하는 사람이었기 때문에 Тийм учраас Илч Паул ч гэсэндээ тэр олон нүгэлтнүүдийн эхнийх нь би өөрөө юм а гэсэн сэтгэлээр л бусад ахын дүүсээ ойлгодог байсан, бусад ахын дүүсээ уучилж хайрладаг байсан шиг. 하나님께 가장 큰 은혜를 받은 자였고 Бурханаас хамгийн том нэгүслийг хүлээж авсан хүн байсан. 하나님의 영광을 가장 크게 나타나는 자가 되었던 겁니다. Тэр чинээгээр Бурхны суу алдрыг хамгийн тод томруунаар харуулсан хүн бол Паул байсан тийм 오늘 ээ. 도피성을 통해서 몇 가지를 생각해 보았습니다. Тийм учраас өнөөдөр бүгдээрээ хоргодох хотуудаар дамжуулаад ингээд олон тийм ээ хэд хэдэн сургамжуудыг авлаа. 우리의 구원자 되시는 예수님, Бид бүхний аврагч болсон Есүс. 우리를 향한 놀라운 사랑의 구원의 계획, Бид бүхэн рүү хандсан тэр агуу гайхалтай авралын төлөвлөгөө. 그리고 신앙생활 가운데 또한 교훈되는 두 가지의 내용을 생각해 보았는데요. Тэгээ бас бид бүхний итгэлийн амьдралтай холбоотой хоёр төрлийн сургамжийг авлаа тийм ээ. 여기 있는 모든 분들이 항상 강조하는 것처럼 예수님을 항상 깊이 생각하는 사람들이 되어야 하고 Тийм учраас энэ сууж байгаа хүмүүс би тийм ээ олон дахин давтамжтайгаар хэлдэг та бүхэн маань Есүс Христийг хамгийн гүн гүнзгий боддог тийм хүмүүсээр амьдрах ёстой шүү. 결국 우리의 신앙생활의 원동력은 예수 그리스도입니다. Тэр бид бүхний итгэлийн амьдралын гол хөдөлгөх хүч бол ерөөсөө Есүс Христ юм. 결국 그리스도의 사랑이 우리의 신앙생활을 움직여가는 것입니다. Есүс Христийн хайр л бид бүхний амьдралын гол хөдөлгөх хүч байхгүй. 오늘도 이 말씀을 통해서 예수님의 놀라운 사랑을 다시 한번 깨닫는 시간이 되셨으면 좋겠습니다. Тийм учраас өнөөдрийн энэ үгийн цагаар дамжуулаад та бүхэн Есүс Христийн хайрыг дахин нэг иргэн сансан гүн гүнзгий бодсон цаг хугацаа болсон байгаасай гэж хүсэж байна. 기도하겠습니다. залбирцгаая. 하나님 감사합니다. Бурхан минь танд баярлалаа. 오늘 도피성의 규례를 통해서 또 마땅히 깨달아야 될 주님의 교훈을 주심을 감사합니다. Өнөөдөр хоргодох хотуудын хуулиар дамжуулаад бид бүхний гарцаагүй мэдэх ёстой зөв зохистой сургамжуудыг өгсөнд танд талархлаа. 신앙생활 가운데 오직 예수 그리스도를 바라볼 수 있도록 도와주시고 Итгэлийн амьдрал дундаа бид зөвхөн Есүс Христийг ширтэн харж чадхад та туслаарай. 그 은혜에 감사하며 더욱 예수님을 닮아가는 삶이 되도록 인도하여 주옵소서. Бас тэрхүү нэгүсэлтэн талархангаа зөвхөн Есүс Христийг л дуурайдаг байхад тусална уу? 우리 대학생 시절을 주님 안에서 잘 보낼 수 있도록 도와주시고 Бид бүхэн энэхүү оюутан насаа зөвхөн эзэн таны дотор сайнаар өнгөрүүлж чадхад туслаарай. 각 학교에서 복음의 전달자로서의 삶을 잘 살아갈 수 있도록 은혜 베풀어 주시옵소서. Бид бүхэн их сургууль тус бүр дээрээ эзэн танаас хүлээж авсан сайн мэдээгээ зохистойгоор тарааж тунхагласан тийм амьдралаар амьдрч чадхад минь та тусална уу? 이어지는 시간을 통해서도 우리 각 사람에게 필요한 것을 허락하여 주시길 원합니다. Үргэлжлэх бүхий л цаг хугацаагаар дамжуулаад эзэн та бидний хүн нэг тус бүрт хэрэгцээтэй зүйлсийг манд дүүргэж өгөөсэй гэж гуйж байна. 예수님의 이름으로 기도드립니다. Есүсийн нэрээр залбирлаа. 아멘. Амен.